Тусгай сурвалжлага нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараа бид дахиад эрүүл мэндийн салбарын гүйцэтгэлийн санхүүжилт гэдэг сэдвээрээ үргэлжлүүлж байна. Өмнө бид нар нийслэлийн Баянзүрх Сонгинохайрхан дүүргийн нэгдсэн эмнэлгүүдээр орсон. Бас Баянгол дүүргийн нэгдсэн эмнэлгүүдээр орсон. За, энэ удаа Чингэлтэй дүүргийн нэгдсэн эмнэлгийн гадаа хүрч ирээд. Эмнэлэг одоо шинэ барилгын өргөтгөлөө барьж байгаа, 2025 оны 12 сарын 30-нд ашиглалтанд оруулах ёстой. SolarMed Монгол гэдэг компани хийж байгаа юм байна. Хугацаанд ашиглалтанд оруулах ёстой. За, эмнэлгийн удирдлагууд бол өрхийн эрүүл мэндийн төвүүдээр явж байгаа учраас эзгүй байгаа гэдэг чинь. За, эмнэлгийн бол санхүүгийн албаны захирал Гэрлээ гэдэг хүн ярилцлагыг зөвшөөрсөн. Гэрлээ эмчтэй одоо уулзнаа. Чингэлтэй дүүрэг бол төвийн эмнэлэг байна. Одоо гүйцэтгэлийн санхүүжилт шилжсэнээр танай эмнэлгүүд эмнэлэгт одоо ямар одоо давуу боломж одоо ирсэн юм бэ те? Ямар шинэ үйлчилгээнүүд үзүүлж эхэлсэн юм бэ? Гүйцэтгэлийн санхүүжилт орсноор бол одоо тойрог харгалзахгүй үзнэ. Заавалчгүй Чингэлтэй дүүргийн иргэд гэхгүй одоо манай хажуу талд амьдарч байгаа өөр дүүргийн иргэн байсан ч гэсэн үйлчилгээ авах боломжтой. А манайх бол одоо нийт бол эмнэлгийн бол 253 хоншоор бол эмчилгээ үйлчилгээ үзүүлж байгаа. Ерөнхийдөө хавдрын үйлчилгээ, хавдрын эрх дэлрүүлэг ийм үйлчилгээ бол нэмэгдэж байгаа энэ онд. Нэгдүгээр төрхтэй хамтарч ажил нэг цэгийн үйлчилгээгээр эмэгтэйчүүдийн үйлчилгээ үзүүлдэг. Манай эмэгтэйчүүдийн эмч нар бол аюу чадварлаг. Манайх том хүний шүдний эмчилгээг бол манайх шүдний эмч нар бол орой 20 цаг хүртэл ажилладаг. 1-6 насны шүдийг бол эмчилж байгаа. Бас тойргийн бус хүүхдүүдээ эмчилнэ. Эмнэлгийн ажилтнуудынхаа цалинг одоо нэмж чадсан, урамшуулал энэ тэр олгодог болсон уу? За, ер нь бол энэ тал дээр бол одоо аягүй сайн нэмэгдсэн. Тоног төхөөрөмжийн шимтгэл бол маш их хийгдсэн. Зүрхний талын эхо, тэгээд томог, одоо манай дээр бол одоо дуран авиа бүх юм шинэчлэгдсэн. Одоо ер нь тулгарч байгаа хүндрэл бэрхшээл одоо юу байна? За, одоо яг нь хуримтлагдсан өөр төлбөр гэж байгаад байна. Юу юун дээр? За, эмэн дээр байна. Ажилчдын цалин дээр л өсөж байна да. Бусад тал нь бол гайгүй ер нь. Нийгмийн даатгалыг төлж гинүү? Нийгмийн даатгал бол одоо төлж чадаагүй байгаа даа. Тий. Одоо манай сүүлийн саруудад лаатал төлөөгүй байна да. Жил мэл арай болоогүй. Бас тэмлэгийн хөдөлгөөнд харъя дээр байгаа. Эм ханган нийлүүлэх байгууллагад одоо хичнээн төгрөгийн одоо өртэй байна. За, эм ханган нийлүүлэх байгууллагад бол өртэй байгаа. Одоо яг танд тоогоор нэлээд бас хэцүү л ер нь. Яг хоо тэгэхдээ бол ер нь боломжийнхаа хэрээр бол манайх бол яг хоо төлөвлөгөө гаргачихсан байгаа даа. Сар болгон нэг 200 сая төлөе гэдэг юутайгаар явж байгаа. Тэгэхээр бол оны эцэстээ бол ерөнхийдөө өр төлбөрөө бараг барагдуулчихна л гэж үзэж байгаа. Манай улс эрүүл мэндийн салбараа гүйцэтгэлийн санхүүжилтэд шилжүүлэх бэлтгэлээ 2017 оноос хангаж 2020 онд эрүүл мэндийн тухай, эрүүл мэндийн даатгалын тухай хуулиудыг өөрчилж уг шилжилтийг хийсэн. Энэ шилжилт эерэг сөрөг олон үр дагавар гаргаж байгаа. Бидний дараагийн очсон эмнэлэг Сүхбаатар дүүргийнх. Манай Сүхбаатар дүүрэг маань ерөнхийдөө харьцангуй хүн Баянзүрх болон Сонгинохайрхан дүүргийг хүртэл харьцангуй хүн ам зүйтэй төвийн дүүрэг гэж явдаг. За, 142 мянган ерөнхийдөө хүн амтай дүүрэг байгаа. За, манай эмнэлэг болохоор эрчийн эмчилгээ, мэс талаар хүүхдийн тасаг, за тэгээд дотор мэдрэлийн тасаг, за тэгээд поликлиникийн тасаг, ерөнхийдөө таван их эмчилгээ ерөнхийдөө тасагтай өдрийн эмчилгээ авдаг. За, ерөнхийдөө жилд 17 мянган орчим ерөнхийдөө их эмчлүүлдэг эмнэлэг байгаа. Хичнээн ортой гэлээ? 360 ортой их эмчлүүлэх ортой. Энэ чинь болохоор өдрийн эмчилгээний болон тэгээд дотор мэдрэл мэс засал гэдэг ерөнхийдөө тасгад орнууд ерөнхийдөө ороод. Ганц одоо дүүргийнхээ иргэдэд үйлчилдэг юм уу? Одоо бусад дүүргийн те эсвэл ийм тойргийн системээр ингээ бусад хүмүүст үйлчилдэг. Ерөнхийдөө их эмчлүүлэх бол ерөнхийдөө дүүргийн Сүхбаатар дүүргийн ерөнхийдөө нийт хүн амд ерөнхийдөө их эмчлүүлэх тусламж ерөнхийдөө манай эмнэлэг ерөнхийдөө үзүүлээд явж байгаа. За, тэрнээс гадна болохоор яаралтай тусламжийг бол ерөнхийдөө харьяал харгалзахгүй. Өмнөх нэвтрүүлэгтээ бид архаг хууч өвчтөй боловч эмнэлэгт зайлшгүй хэвтэх шаардлагатай байгаа иргэдийн асуудлыг нийслэл орон нутгийн эмч өвчтөнүүдийн байр байдлыг сурвалжилж хүргэсэн. Улсын эмнэлгийн ор, эмч сувилагчийн тоо, даатгалын сан, төсвийн хөрөнгө хэмжээтэй. Байгаа нөөцөө зөв удирдаж, иргэдэд тэгш хүртээмжтэй бөгөөд үр дүнтэй үйлчилгээ үзүүлэх менежмент рүү гүйцэтгэлийн санхүүжилтийн тогтолцоо шахаж байна. Гүйцэтгэлийн санхүүжилт шилжсэнээс хойш эерэг сөрөг ер нь ямар одоо үр дагавар эффект ер нь өгч байна? Манай Сүхбаатар дүүргийн нэгдсэн эмнэлэг манайх мэс засал гэмтлийн тийм тасаг байгуулагдаад 2 жил болж байна. Олгой тий дурангийн цөсний хүүдийн хамгийн их нөгөө. хийгддэг. Одоо төв эмнэлгүүдэд хамгийн их хийгддэг мэс заслууд бол дүүрэг рүү ер нь шилжээд манай дээр бол дандаа бүх хагалгаанууд дурангаар хийгдэж байна. Гэмтлийн хагалгаанууд одоо өвдөгний үе солих ч юм уу тий, өвдөг төнхний үе солих, гэмтлийн бусад одоо хадаас мадаас авах ийм за зөвхөн одоо хуучин гэмтэл судлалын үндэсний төвд хийгддэг хагалгаанууд одоо ингээд дүүргийн эмнэлгэнд хийгддэг болж байна. За хавдрын хими эмчилгээнд бол манайд ингээд хийгдэж байгаа ийм тусламж үйлчилгээ нэмэгдсэн. Ямар өвчтөй хүмүүс дээр илүү хүндрэл үүсэж байна? Зүрх судасны өвчнүүд одоо тий чихрийн сахарын хүндрэл тий чихрийн шижингийн хүндрэлүүд одоо манайх чинь амьсгалын замын өвчлөл аягүй их ийм одоо юу гэдэг уушгины архаг бөглөрөлт өвчин 3 сая улаан бактери эд нар чинь ингээл хэзээ л бол одоо хэзээ сэдрэнэ шүү дээ. Эд нар чинь бол архаг өвчин гэвч бол одоо сэдрэрлийнхаа хурц үед бол бас хэвтэх шаардлагатай. Жирэмснүүд байдаг аягүй их тийм юу те бүр шээсний замын халдвартай. Тэгээд энд нэг архаг өвчин гээд ковидод орчих гээд байдаг. Цаад санаа нь бол нөгөө шаардлагагүй хэвтэлтийг бууруулах гээд байгаа санаа нь бол зөв боловч яг нөгөө тусламж үйлчилгээ авах шаардлагатай үйлчлүүлэгчид маань бас дотроо хохирчих вий л гэж бодоод байгаа юм л да. Зарим эмнэлгүүд бол бүр эм ханган нийлүүлэх байгууллагуудаа бүр нэлээн өртөө дараагийн эмүүнүүдээ нийлүүлэхгүй гэдэг нэг байгууллагууд нь тэгээд шүү дээ. Энэ жилээс бол яг наад асуудал чинь манай байгууллагад бас тулгарч байна. Бас бид нар эмийн үнэ нэмэгдсэн ч юм уу бас энэтэй холбоотой эм хангануудад бас нэлээн өртэй гэж одоо бас манай санхүүгээс мэдээлэгдэж байсан. Аа тэгээд бас юун дээр эмч нарын цалин одоо тий нөгөө илүү цаг маг бол манай дээр одоо хүртэл бол хэвийн л явагдаж байна. Ер нь цаашдаа бас жоохон бас энэ дээр шинээр одоо менежмент хийхгүй бол бас тий бас нэг болзошгүй тийм аюулууд үүсгэнэ гэсэн ийм мэдээллүүд бол ирж байгаа. Одоо чинь цаг бол 13 цаг болж байхад бусад эмнэлгүүд бол нэлээд хүнтэй байдаг шүү дээ. Тэгэхээр энэ эмнэлэг бол хүн сөөтэй байна. Энэ эмнэлэг бол 2004 оноос хойш гүйцэтгэлийн санхүүжилт хэрэгжүүлсэн нэлээд энэ чиглэлдээ туршлагатай эмнэлэг гэж сая эмч нар нь хэлж байна. За төрийн ордны гадаа хүрч ирээд байна. Өнөөдөр төрийн ордонд эрүүл мэндийн салбарын тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах ажлын хэсгийн хурал болж байгаа. За энэ ажлын хэсэг бол улсын их хурл 126 гишүүнтэйгээр бүрдсэнээс хойш байгуулагдсан 54 ажлын хэсгийн нэг байгаад байгаа. За хэдүүлээ дотор юу ярьж байгааг сонсъё. За стратегийн худалдан авалт гээд 2021 онд бид нар бий болсон. Тэрнээс хойш 4 жил болчлоо. Стратегийн худалдан авалтыг хийгээд энэ асуудлуудыг бүгдийг шийдчихнэ гэсэн хүлээлт байсан. Ер нь эцсийн эцэст гол зорилго нь юу юм бэ гэхээр universal health coverage буюу одоо олон нийтийн эрүүл мэндийн одоо энэ үйлчилгээнд хамруулах асуудал баг. Нөгөө талд нь яах вэ гэхээр өрхийн эмнэлгүүдээ хаяггүй сайн болох хэрэгтэй. Ялангуяа хөдөө орон нутагтаа сайжруулах модель нь маш тодорхой болгох гэдэг асуудлууд байгаа. Энийг л яримаар байна. Онцын хэвтэх одоо шаардлагагүй тохиолдолд болоо хэвтээд байгаа хэвтэлтүүд бол эмнэлгийн ачааллыг бол одоо ихэсгэсэн хэвээр байгаад байгаа. Тэгэхээр бол энэ архаг өвчний менежментийг сайжруулах, хяналтын тогтолцоог сайжруулах, даатгалын одоо санхүүжилтийн бодлогоор одоо яг архаг өвчний менежментийг цаашдаа шатараатай боловсрохуй болох энэ одоо бодлого бол ерөнхийдөө бол зөв гэж. Тийм учраас цаашдаа энэ одоо эрүүл мэндийн салбарын ярилцж хамгийн нэгдүгээрт энэ эрх зүйн зохицуулалтыг шинэчилье гэж ярьж байна. Эрүүл мэндийн тусламжийн тухай хууль, эрүүл мэндийн тухай хууль, эмнэлгийн мэргэжилтний эрх зүйн тухай хууль гэх мэтийн эрх зүйн тогтолцоог одоо хуульчилж хийе гэж ярьж байна. Улсын хурлын ажлын хэсэг зөвлөхөөр эрүүл мэндийн байгууллагын эрүүл мэндийн удирдлага санхүүжилтийн асуудлыг хариуцсан департаментэд эрүүл мэндийн системийн ахлах зөвлөхөөр олон жил ажилласан доктор Баярсайханыг ажиллуулж байна. Тэрээр ингэж хариулсан. Асуулт байх л та одоо нөгөө санхүүжилтийг юунд зарцуулбал одоо хөгжил буурах вэ гэж. За энэ тийм амархан асуудал биш. Энэ бол маш чухал бодлогын асуудал. Тэгэхээр манай өнөөдөр зарж байгаа санхүүжилт энэ зардлыг аваад үзэх юм бол голдуу өвчний эмчилгээнд зарж байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн тогтолцооны гол зорилго бол өвчнийг эмчлэх биш шүү дээ. Эрүүл мэндийн тогтолцооны гол зорилго бол хүн амаа яаж эрүүл байлгах вэ? Өвчнөөс яаж урьдчилан сэргийлэх вэ гэдэг чухал. Тэгэхээр тогтолцооныхоо хүрээнд бид нар энэ урьдчилан сэргийлэх нийгмийн эрүүл мэндийн арга хэмжээ рүү илүү анхаарах ёстой. Тэр одоогоор энэ тал дээр жоохон сул байна. За энд одоо маш чухал үүрэгтэй газар бол эрүүл мэндийн яам, бодлогын яам, тийм ээ. Яам маань бол эмнэлгүүдийн яам биш, эмч нарын яам биш. Эрүүл мэндийн яам гэдэг бол нийт Монголын ард түмний эрүүл мэндийн асуудлыг хариуцсан яам байдаг. Ийм учраас энэ эрүүл мэндийн одоо тогтолцооныхаа асуудлыг хариуцахаас илүүтэй мөн одоо эрүүл мэндэд нөлөөлж байгаа бусад салбарын одоо үйл ажиллагаа бодлогод эрүүл мэндийнхээ асуудлыг тусгаж явах хэрэгтэй. За энэ маань юу гэвэл хүнсний асуудал байна, тийм ээ. Хүнс хөдөө аж ахуйн яам, зам тээврийн яам, байгаль орчны яам гээд бүх яамдад эрүүл мэндийн бодлого байж явах хэрэгтэй байхгүй юу. Тэгээ боловсролын яам гээд тэгж байж одоо нийт хүн амын маань эрүүл мэнд сайжирна. За тэгэхээр олон улсын туршлага байна л да. Хүн амын одоо эрүүл мэндийн асуудлыг нийт 100% гэж үзэх юм бол эмч эмнэлгийн байгууллагын үйл ажиллагаанаас бол 50% нь л амарч байгаа. Зөвхөн 50%. Тэгэхээр цаад үлдэж байгаа 50 нь бол салбарын гадна байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ гадна хувь, гадна байгаа 50%, дотроо байгаа 50%, энийг нэгтгэж Монгол улсын одоо хүн амын эрүүл мэндийг сайжруулах бодлогын асуудал эрүүл мэндийн яамн дээр зангидаж байх ёстой. Ингэж ээж бодлогын яам болж ажиллана. За чуулганы хуралдаан дээр нэгэн болоод өнөөдөр сангийн сайд эрүүл мэндийн салбарын төсвийг нэмэхгүй харин бүр хасна гэж мэдэгдсэн байна. За эдгээр өдрүүд бол засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн шинэчлэгдээд эрүүл мэндийн сайд нь солигдсон байгаа. Яг ийм үед харж байна. А эрүүл мэндийн сайд одоо Мөнхсайханыг Чинбүрэнгээр сольсон тий. А тэгтэл одоо хуучин сайд нь болохоор энэ төсвийг одоо яах вэ? Дотоодын нийт бүтээгдэхүүний 4% ядаж энэ жил хүргээч гэдэг ийм санал тавьсан чинь сангийн сайд яг ингэж мэдэгдсэн байна. Манай эрүүл мэндийн салбарт хийгдсэн энэ санхүүжилтийн хувьд энэ томоохон реформыг яг дэмжиж бодит биелэлээ олж ямар нэгэн тусламж үйлчилгээн дээр хязгаарлалт хийхгүйгээр ард иргэдэд тусламж үйлчилгээ хүргэх энэ боломжийн санхүүжилтийг бий болгохын дотоодын нийт бүтээгдэхүүний 6% хүргэхийн тулд ирэх онд 26 онд 4% хүргье, 27 онд 5, 28 онд 6% хүргье гэдэг зорилтыг тавиад 26 оны төсвийн төсөөллийг дотоодын нийт бүтээгдэхүүний 4%-аар өгсөн байгаа. Энэ бол энэ 4% хүрэхэд нэг тийм хүнд асуудал биш. Эдийн засгийн нөхцөл байдлаас шалтгаалаад байхгүйгээр 4% хүрэж боломжтой энэ тоо судалгаанууд байгаа. Тэгэхээр энийг ирэх оны төсвийг яг 4% хүргэж та бүхэн маань ингэж ажиллах уу гэдэг энэ зүйлийг ерөнхий сайд сангийн сайд нараас одоо тодруулж асууя. Өөрөө одоо төсөв мөнгө сайн мэдэх хүний хувьд асуулт маань нэг л тиймэрхүү байна да. 2026 оныхоо төсвийн хүрээний мэдэгдлээ бид баталчихсан шүү дээ их хурлаар. Тэгээ одоо бид нар тодотгол орж байна. Тэгэхээр энэ тодотголын дараах дүн 2026 оны төсвийн суурь болно. Дандаа агшиж орно. Агшиж орно. Аль салбарын төсөв энэ жилийнхээс тэлж чадахгүй. Ямар ч боломж байхгүй. Дотоодын бүтээгдэхүүн өсөх хэрээр бид төсвөө одоо аль болох өсгөхгүйгээр хэмнээд танаад за илүү их одоо үр дүнтэй нэг төгрөг бүрээр илүү их өгөөж бүтээх ийм бодлого руугаа ингэж явж байгаа. Ийм үед яг номинал дүнг дотоодын бүтээгдэхүүнтэй харьцуулж өсгөнө гэхээсээ илүүтэйгээр тухайн салбарт зарцуулж байгаа нэг төгрөгөөр илүү их одоо үр дүн, илүү их одоо эмчилгээ үзүүлэх, илүү их одоо хүртээмжтэй байх тэр менежментийг яах хийх вэ гэдэг дээр л одоо сайд нар маань одоо ухаан зарцуулах ёстой юм байна. Тэгэхээр ирэх жил бол энэ жилийнхээс нэмэгдэх ямар ч боломж байхгүй. За эрүүл мэндийн даатгалын сан одоо хүрэлцэхгүй, эмнэлгүүдийн санхүүжилт хүрэхгүй байгаад байдаг. Халдварт өвчин санхүүжилт өссөөр байгаад ковидын дараагаас нэлээ их одоо санхүүгийн хямралд орсон. Үүнийгээ гүйцэж чадахгүй. Тэгээ гүйцэтгэл нь өөрөө нөхөж чадахгүй байсаар ер нь нэг 320-аас 360 тэрбумын ерөнхий цох дуталт үүсээд гүйцэтгэлээ гүйцэхгүй байгаа нэг том доголдол байгаад байгаа. За мэдээж одоо бас энэ банкуд нь тавиад алдчихсан авлага нь бол ер нь нэг 80-ад тэр сайн авах юм бол одоо 89 гаруй тэрбум төгрөг авлагатай байгаа. Чингис хаан банк, Капитал банк гэх мэтчилэнгээр энэ бүгдийг бас авахад бол бас энэ дутагдлаа бас нөхөх бас боломж бас байна. За мөн одоо нийгмийн даатгалын шимтгэлтэй холбоотойгоор нийгмийн даатгалын шимтгэлээс бас одоо тохиролцсон дүнгээрээ нэг 80 гаруй тэрбум төгрөг. За ингээд нэгэнт одоо хүрэхгүй байгаа бол бид одоо үнэнээ хэлэх хэрэгтэй гэж би бодож байна. Ер нь эрүүл мэндийн даатгалын сан өөрөө корпоратив байдлаараа бие даасан үйл ажиллагаа явуулдаг. Эрүүл мэндийн яамны харьяанд бус байх ийм саналыг би бас одоо засгийн газарт оруулахаар бэлдэж байна. 60 тэрбум орчим болвол Ховд Орхон аймгийн нэгдсэн эмнэлгийн MRI тийм амгалан амаржих газар болон эрүүл эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн хоёр компьютер томограф, за хавдрын эрт илрүүлгийн зураг. Хөхний зураг ававч, за хавдар илрүүлэх аппарат, хэвлийн хөндийн мэс заслын энэ 10-аад хоног төхөөрөмж авахар төлөвлөсөн байсан байна. Тэгэхээр сайдаас би асуух чинь энэ одоо 25 оны төсвийн тодотгол одоо ингээд тодотголоо ороход энэ 60 тэрбумыг буцаж суулгах боломжтой юу? Эргэж нэг төгрөгийн хөрөнгө оруулалт одоо тодотголоор тавигдахгүй. Эрүүл мэндийн яамн дээр одоо энэ одоо юу хэмнэгдсэн энэ 60 гаруй тэрбум төгрөг бол маш харамсалтай байна. Өнгөрсөн жил нэлээд юм болж байгаа л ингээл тавигдсан. Энэ чинь байшин барилга биш байгаа байхгүй юу? Тоног төхөөрөмжийн л одоо худалдан авалтууд байгаа. Энийг ингээд 6 сарын хугацаанд дуудалж авч чадаагүй гэхээр одоо үнэхээр харамсалтай байна. Дээрээс тавигдахгүй. Эмнэлгүүд яах аргагүй тэр эм хэрэгслээ зарцуулчихдаг. Гэтэл одоо даатгалын үнэлгээгөөр нөгөөдөхийг хасаа хийчихдэг. Энэ хэнд нь буруу байна гэж ойлгож байна. Сая эмнэлгүүд яг өөр зүйл нөгөө талаар 21 аймгийн одоо нэгдсэн эмнэлгүүд энэний өөр зүйл яг хичнээн өөр зүйлтэй байна. Тэрийг нэг хэлж өгөөч. Одоо эрүүл мэндийн салбарын өр бол хэтэрсэн. Сая 24 оны гүйцэтгэлийн араас бол бараг 360 тэрбум төгрөгийн өртэй гараад 2025 оны санхүүжилтийнхаа дүнгээс өмнөх өрөө нөхөөд нэг ёсондоо урд ормоогоо хойд ормоор нөхөөд л явж байна. Одоо энээс гарах гаргалга маш хэцүү байна. Төсвөөсөө хэмнэх гээд бид одоо тодотгол хийх гэж байна. Юу нэмэх манатай байдалтай, хүнд байдалтай байж байна. Тийм учраас одоо хамтын төлбөрийн асуудлыг бид ярих хэрэгтэй болж байна. За дээрэс нь төлбөртэй тусламж үйлчилгээг инфляцтай уялдуулаад 20-25 нэмэхгүй бол болохгүй болж байна. Ер нь эмнэлгүүдийн өөр зээлийг нуух шаардлагагүй. Энэ чинь орон тооны хэтрэлттэй холбоотой байна уу? Аль эсвэл одоо гүйцэтгэх санхүүжилттэй холбоотой эмнэлгүүд өөрсдөө мэднэ хаячихсан бүтэц орон тоог шинэчлэхгүй дээрэс нь цааш явахгүй нэ. Одоо зүгээр л ердийн эмнэлэг дээр очиод л хагалгаа хийснийхаа дараа шархаа болгоход л өөрснөө биед шарикаа барьж очиж штэ. Энэ чинь одоо нууц биш байна. Үнэн бодит байдал ийм байгаа. Зарим эмнэлэг дээр бол санхүүжилт байхгүй учраас та төлбөрөө төл гээд л бүтэн төлбөрийг аваад явж штэ. Бид үндсэн том зорилго тавьж байсан. Эрүүл мэндээсээ болоод санхүүгийн хямралд орохгүй байх том зорилгоос одоо ухрал болчихсон. Энэ одоо нуух юм байхгүй. Олон нийтийг хамарсан халдварт өвчнийг бид эрүүл мэндийн даатгалын сангаас гүйцэтгэлээр санхүүжүүлэх нь өөрөө ямар хор уршигтай юм бэ гэдгийг бас давхар нотоллоо. Сая та түрүү асуусан халдварт өвчин судлалын үндэсний төв дээр нэг 20 гаруй тэрбум төгрөгийн өр байгаа гэсэн үг нь шүү дээ. Энэ чинь л улаан бурхантай холбоотой л гарсан зар. Тэгээд бас одоо бид 2017 онд батлагдсан эмнэлгийн тусламжийн тухай хуулиа хэрэгжүүлж эмнэлгийн хагас бие даасан тогтолцоог бүрдүүлээд тэгээд төлөөлөн удирдах зөвлөл нь хасах баланст өөр ширтээ гаргадаг захирлыг ажлын дүгнэлт халдаг л байх хэрэгтэй. Бидэнд одоо сайн менежерүүд бас хэрэгтэй байна. Гүйцэтгэлийг сайн тодорхойлж чаддаг, ард иргэдээ тусламж үйлчилгээг сайн хүртээж чаддаг. Дээрэс нь эмнэлгээ өрөнд оруулдаггүй байх. Энэ тогтолцоог бид хянадаг ийм систем бидэнд дутагдж байгаа нь бол тод харагдаж байна. Эрүүл мэндийн салбарт гүйцэтгэлийн санхүүжилтийн тогтолцоо нэвтрүүлсэн нь урт хугацаанд үр дүнгээ өгнө гэж мэргэжилтнүүд бол хэлж байгаа. Зам зуурын зарим нэг хүндрэл бэрхшээлүүд мэдээд гарч байна. Гэхдээ энэ хүндрэл бэрхшээлийг тойрох ёстой. Энийг даван туулж, энийг засаж сайжруулж тогтолцооны шинэчлэл рүүгээ энийхээ үр дүнг үзэхийн төлөө явах ёстой. За одоо бид нар нэг яриа хүргэх гэж байна. Энэ яриа бол бидний бэлдсэн нэвтрүүлгийг бүтэн эргүүлнэ. За магадгүй таны үзэл бодлыг бас өөрчилж магадгүй. За энэ яриаг хүргэе. Цэнхэр нь болохоор эмчийн тоо 10,000 хүн ногдох эмчийн тоо, улбар шар нь болохоор 10,000 хүн ногдох эмнэлгийн орны тоо. Тэгэхээр нэгт бол Япон байгаа юм тий. Япон бол яаж юм гэхээр 26 эмчтэй юм байна. Монгол хаана дөрөвт явж байна тий. Саяны харьцуулсан орнууд дөрөвт явж байна. Монгол болохоор яаж юм 34 эмчтэй байна. За Япон бол 130 ортой юм байна. За Германтай Монгол улс ерөнхийдөө адилхан байна тий. Эмнэлгийнхээ орныхоо тоогоор, эмчийнхээ тоогоор ч ерөнхийдөө бол ойролцоо. Тэгэхээр бид нар бол дэд бүтэц нөөц багадаад байна уу гэвэл үгүй. Одоо тэгэхээр ер нь бол ялангуяа энэ заалнаас дахиж эмнэлэг бариач гэдэг шийдвэрийг битгий гаргаасай, тийм зүйл харин битгий хэлээсэй гэж бодож. Одоо манай эмнэлгүүдийн хувьд ингээд аваад үзэхэд бол дандаа ийм хэвтүүлийн эмчилгээ хэлбэр нь ерөөсөө нөөцийнх нь бараг 70 80% нь аваа явчихдаг. Амбулатори аягүй жижигтэй. За тэгвэл эрүүл мэндийн салбар үр ашиггүй байгаад байгаа шалтгаан өөрөө юу юм бэ гэдэг. ДЭМБ-ийн энэ хийсэн юм энэ манай бүсэд хийсэн судалгаа байгаа шүү дээ, тэ. Нийтлэг гэж байгаа. За тэгэнгүүт одоо энийг харъя. Ажилчдын оновчгүй харьцаа гэдэг юм үзэлт байгаа. За одоо жишээлбэл манайх ингэж байдаг. Манайх ингээд. Шалгалт шүлэг гишүүд одоо юу байдаг бүгд очихоор эмнэлгийн дарга нар ялангуяа та бүхэн танай эмч нар сувилагч хангалтгүй байна гэж хэлдэг тий. Сувилагч дутагдaltaй гэдэг. Гэтэл яг үнэндээ бол яг тоогоороо бодохоор үгүй байгаа даа байхгүй. Эмч нь угаасаа илүүдэлтэй. Тэр илүү эмч дээрээ дөрвөн сувилагч гэлдвэл тийм хүний нөөц Монголд олдохгүй угаасаа байхгүй боломжгүй. Гэтэл тэр бид нар эмч сувилагч гэдэг нөөцөө өнөөдөр бүрэн дүүрэн ашиглаж чадж байгаа юу гэвэл үгүй. Үнэхээр үгүй байгаа ш. Та хэд одоо менежер бүгд мэдчихэж байгаа шүү дээ. Бүр тултал нь ашиглаад байгаа хүн байна уу? Байхгүй. Тэгэхээр одоо бид нар энэ тусламж үйлчилгээгээ илүү хүн амынхаа эрэлт хэрэгцээнд нь үндэслээд тусламж үйлчилгээнүүдэд төлөвлөх байгууллагын дэд бүтцийг хөрөнгө оруулалтыг хуваарилах хэрэгтэй байна. Яг амь нас авардаг гол юмнууд руугаа одоо эмнэлгүүд минь хөгжиж төлөвлөлтөө хийхгүй болвол баахан үйлдвэрлэл эндээ яваал байдаг. Тэнд нь хүмүүс нас бараал байдаг, нөгөө салбарын үр дүн ерөөсөө гарахгүй байгаа тийм. Тэгэхээр ерөнхийдөө энэ дундаж наслалтыг сайжруулахын тулд ерөөсөө хоёрхон өвчин дээр бид нар илүү их анхаармаар байгаа байхгүй. Нэгдүгээрт нь яаралтай тусламжаа аймаар сайн сайжруулах хэрэгтэй. Яаралтай тусламж гэдэг чинь өөрөө юу юм бэ гэхээр нөгөө нэг алдаад байгаа нас баралтууд чинь. Жишээлбэл эмнэлгийн тусламж аваагүй осол гэмтлээр нас барж байгаа тохиолдол маш өндөр байгаа байхгүй. Яаралтай тусламж гэдэг нэр нь тохирохгүй хэмжээнд тусламж очиж байна гэт. Тэгээ одоо 8 цагийн дараа очиж байгаа дуудлагыг яаралтай гэж хэлэх нь өөрөө зөв үү гэдэг тий. Тэгэхээр ингээ бид нар бодмоор бас тэгэхээр тусламж үйлчилгээний чинь алдагдал аягүй өндөр байна. Энэ хаана байна гэхээр нас баралт нь сумын эмнэлэг аймаг дээр илүү өндөр байгаа юм байна. Улаанбаатар хот харьцангуй бас түргэн тусламж нь очиод байгаа байхгүй. Тэгэхдээ бол бас тийм үр ашигтай бас биш байна. Тэгэхээр энэ яаралтай тусламж амь нас авардаг руугаа эмнэлгүүд минь илүү анхаарал хандуулж төлөвлөлтөө хийгээч. За нөгөө нэг асуудал нь хавдар байгаа. Хавдраар чинь өөрөө бараг нас баралтын чинь бараг 40% нь байгаа шүү дээ. Тэгэхээр тэн дээр чинь одоо юу болоод байна гэхээр бид нар эрт илрүүлгүүд чинь өөрөө муу байгаа тийм. Тэр нь эмчилгээний технологийн алдаануудыг маш их гаргаж байна. Тусламж үйлчилгээ тийм жигд бас байгаад байна те. Нэг эмнэлэг дээр төвлөрөөд байгаа нь эргээд үр дүндээ бас сөргөөр нөлөөлж байна. Тэгэхээр энэ болгоныг бид нар энэ хоёр дээр анхаарчих юм бол нас баралтаа бид нар үлэмж бууруулж чадах нэ. Энэ яриаг бид нар эрүүл мэндийн яам дээр очиод тэр хот хөдөөгийн эмнэлгийн дарга нарыг цуглуулаад тэд нарт хичээл зааж байхад нь бичүүлж авсан. За тусгай сурвалжлага нэвтрүүлэг энэ түрээд өндөрлж байна.